Газар тариалан эрхлэгч аж ахуйн нэгжүүдэд тогтмол үнээр буюу 3400 төгрөгөөр шатхуун олох шийдвэр гарсан. Үүнтэй холбоотой газрын төсний бүтээгдэхүүн импортлогч аж ахуйн нэгжүүд болон хүнсгүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам санамж бичиг байгууллаа. Үгээр импортлогч аж ахуйн нэгжүүд эхний ээлжинд 10,000 тонн бүтээгдэхүүнийг нэмэгдээгүй үнээр нийлүүлэх амлалтаа биелүүлэх үүрэг хүлээж байна. Угаарын хордлогод сүүлийн 14 хоногийн хугацаанд 103 хүн өртөж эмнэлгийн тусламж үйлчилгээ авчээ. Тодорхойлбол сонгон хайрхан дүүрэгт хамгийн өндөр буюу 32, Баянзүрх дүүрэгт 30, Чингэлтэд 26, Хан уулд 7, Налайхт 5 болон Сүхбаатар дүүрэгт 2, Баянгол дүүрэгт 1 хүн тус угаарын хордсон байна. Улсын хэмжээнд 3 дугаар сарын 31-ний өдрийн байдлаар 8 аймгийн 14 сумд нийт 14 удаагийн ойкерийн төмөр бүртгэгдээд байна. Төмөр улмаас 21,000 орчим га талбай галд хүртжээ. Онцгой байдлын алба хаагчид 4 гэр, 2 өвөлчөөг галын аюулаас хамгаалж, 3 өрхийн 8 хүнийг болон 2,000 орчим малыг аюулгүй бүсэд нүүлгэн шилжүүлсэн байна. Нийслэлийн засаг даргын 5 газраас төв талбайд хаврын улиралд зориулсан үйл ажиллагааг эхлүүлэхэр болсноо мэдэгдлээ. Тодорхойлбол туйлзуур сэлэм, UB-Dam 2026, спорт хөгжөөнд дэмжигчдийн тэмцээн, Playtime Pre-Event, Food Festival, ширээний теннис болон Улаанбаатар циркийн өдөрлөг, шадар сайдын болон хот байгуулалт барилга, орон судалжуулалтын яам, эрүүл мэндийн яам, хууль зүйн тусал хэргийн яамны нээлттэй хаалганы өдөрлөг зэргийг 4-р сард зохион байгуулахаар төлөвлөжээ. Аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2026 оны нөхөн сонгуул 6 дугаар сарын 21-нд болно. 16 аймгийн 43 сумын нийт 73 сонгуулийн хэсэгт нөхөн сонгуул явагдана. Үүнээс 5 аймгийн 9 сумын 29 хэсэгт аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 9 төлөөлөгчийг сонгох бол 15 аймгийн 33 сумын 44 хэсэгт сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 39 төлөөлөгчийг тус нөхөн сонгох юм. Бродод байгаль нуурын мөсөн дээр далайн хав нарлахаар гарч иржээ. Дэлхийд ховорт тооцогдох уг амьтны энэхүү үйлдэлийг ойлгон хэмээх арал дээр харах боломжтой байна. Байгаль нуурт 1340 орчим амьтан амьдардагаас зэнгэг усанд амьдардаг нерпа буюу далайн хав багтдаг. Ice Global-ийн цөөхөн мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье.